Zwille. Amram in Doom. Billin Bain. Emptin the Church. Emptin the church. Billin Bain, emptin the church. Захир амхи амжигч хичээвч захир амр мэндүү тийм ээ захир тийм үү тийм ээ амр мэндүү чанчин Захир анчин анчин Билэн байна амтэн дэж анчин Захир амтэн дэж өгч Тиму анчин анчин Билэн байна Билэн байна. Барилга чинь. Амар мэн байна. Тийм үү? Би босгоо юу? Амар мэн дүү. Би босгоо юу? Амар мэн дүү. Тийм ээ. Билэн байна. Тийм ээ. Тэгэхээр би босгоо юу? Тийм үү? Барилга чинь. Тийм үү? Анчин. Захир анчин билэн байна анчин Билэн байна. Анчин. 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 Захир. Захир. Амар мэндүү. Анчин. Тийм үү? Тийм үү? За. Барилга чинь. Би болгоо ёо. Мод чинь. Амар мэндүү. Би болмоо. Амар мэндүү. Захир. Амар мэндүү. Амтэн бичээ. Тийм үү? Анчин. Мод чинь. Билэн байна. Мотчин. Билэн байна. Мотчин. Тийм үү? Мотчин. Амар мэндүү. Мотчин. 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 Захир.
бидэн баачин. Тийм үү? Зүг зүг. Тийм үү? Амар минь дүү. Бидэн баачин. Барилгачин Амар мэндүү Барилгачин Амар мэндүү Барилгачин Бэлэн гүйтгэе гүйтгэе Барилгачин барилгачин Тэмүү зүй болгой барилгачин барилгачин амар мэндүү Захир барилгачин Амар мэндүү бидэн байх бид болгой Тийм үү Барилгачин Амар мэндүү. Бэлэн мэдээ үүсгэе. Тэмүү. Тэмэ. Би болгой. За. Тэмэ. Барилгачин. Тэмүү. Үүсгэе. Бидэн бай. Барилгачин.
Shout out,
Бэлэн. Тийм үү. Мэдлээ гүйтгэе. Бэлэн, Амар минь барилгач чинь
Барилгчин
захир тийм ээ тийм үү засварчин хуучин тийм үү тийм ээ Амар мэндэл. Барьдаг чинь. Барьдаг чинь. Гүйцтгий. Захир. Барьдагчин. Тийм үү? Барьдагчин. Тийм үү? Бидээ. Амар мэндэл. Захир. Bye-bye.
тийм үе болохгүй.